Хэй за сайн байна уу залуучуудаа. За энэ өдөр мэндийг хүргэе. За тэгээд амсан ясаар хідэн чин давсан тийм. За тэгээд нэг залуу комент хэсгээр бичлэг ихтэй юу ашигладаг вэ тийм. Бичлэгийн чанар одоо камерын чанар, микрофоны чанар айгүй сайн байна гэд. Гоё юунд хэлсэн байсан. На тэгээд тэдрийг би сонирхолж та нарт үзүүлэх шийдсэн байгаа. А тэгээд микрофон, камер идэрийн хувьд бол тэгээд бус залуучих чинь амар үнэтэй тийм. Камер амир бол байхгүй. Одоо микрофоны өртсөн ялгаагүй хямдхан тэгээд энэ бүгдийг та нарт нэг жижигэн бичлэг болгоод хүргэе. А тэгээд миний наобс өрөөгөр бүр намтай аялаж гэх юм уу? За сонирхож үцгээе. There you go. I got broads in Atlanta. She's just a me in the family. Credit cards in the scams. Getting no licks in the van. Legacy. За миний опси өрөөл орж ирэхэд бол нэг иймэрхүү. За тэгээд нүүж ирээд нэг удааг байгаа болохоор тохирож амжааг байгаа. Тэгээд энэ нүгээр нэмж хийх юмнууд л байгаа. Мэдээж хэрэг ширээ бас нэг ширээ авч тавина. Энд чинь бол удаа суусныга дараа амрах нэг жижиг юм бөөдөнгөө салгаад ятсан байгаа. За энэ чинь нэг юмнуудаа планетиг самбраа ингэ тавьсан. Тэгээд ажлын цалин байлаа өгөх юмнуудаа. За тэгээд миний за чухал зүйл компьютер хэсэг бол иймэрхүү харагддаг байгаа. Сүүл та нарын хэрэг бичлэг үтжсэн бол би энэ тал руугаа харуулаад бичлэг хийгээд энэ хоошоо энэ хаалга ингээ харагддаг гэсэн бол одоо байшлаа өөрчлөөд хоошоогоо энэ тал руугаа харуулаарай цэвэрхэн юм болоо гэж одоо. За тэгээд мэдээч хэрэг дараа нь green screen авч одоо арай илүү бичлэгээ чанарж болохад арай төхөр юм болоо гэж одоо хандлагаа яцсан байгаа. За тэгээд манай миний өрөөнөөс бол гадаад орчин иймэрхүү харагддаг. За цонх бол муухай байгааг уучлаа. Тэр хойно манай Washington State-ийн хамгийн өндөр бол байгаа Mount Rainier гэдэг маш үзэсгэлэнтэй бол байгаа. Тэгээд харагдах байдлын иймэрхүү. Тэгээд энэ чи бас ингэж хардаг нь болохоор гадаа ингээд машин дэргэд тавьсан машин араа сууж явах юунуудаа тэгээд орчны араа сууж явахтай айгүй гоё. Тэгээд компьютерийн хэсэг бол ийм. За процессорын хувьд бол I by Power гэдэг брэндийн процессор байгаа. А үнийн би та нарт дараа хэлээ. Юунуудаа зөв хальт харуулчих тэгээд дараа нь үнэнүүд нь хэлээ. Үзүүлэлтийн би цэж мэдгүй бол тэнд очиж цааснаас харуулъя. Гэхдээ хайрцан дээрс нь харуулъя. Тэгээд процессор нь keyboard, mouse хоёртойгоо хамт ирсэн байгаа. А тэгээд энэ gaming pad болохоор надад үнгүү явуулсан байгаа. Энэ Cyber Power PC гэд брэнд эсвэл энэ компьютерс бол өөр брэндийн PC. Old brand байгаа. Тэгээ тэднийхээс компьютер асуувал ч данч 7 хоног өвдөрсөн болохоор буцаага. Тэгээ надад сууж төсөөд нэг үе юмрхүү нэг үнэгүй билег авсан юм болоо гэж бодчих. За тэгээд миний процессорын хувьд л үзүүлэлт нэг иймэрхүү. Та нар үгээс бүгдрэ хараад юм мэдчихэж байгаа болгүй те. За нэг idle-ийн тэгээд хамгийн гол нь дэлгэцийн карт нь бас айгүй сайн болохоор ер нь ямарч тоодом ultra дарын тавиад байгаасан. Ultra, max, high дэн тавиад байгаасан гацхгүй. Тэгж одоо энэ юу авсан байгаа. За тэгээд миний сандал байна. Amazon-оос авсан. Би танаар үүний дараа бүгдийн компьютер дээрээ сууж таарал. За тэгээд дэлгэцийн хувьд юм гэх юм бол Acer-ийн gamer дэлгэцээ 27 инч. А тэгээд миний шинээр захаалсан зүйл гэсэн бол энэ зүйл байгаа. Энэ жижигхэний 21 инч дэлгэцээ байгаа. Энэ тэгтээ надад таалагддаг болохоор би буцаахж байгаа. Америкийн нэг гой зүйл ингээд давсыг таалагдах бол буцаачулдаг байхгүй. За тэгээд миний вебкам ямшаа ирж та нар харалта. Утсаас ингэ бичээд ямар сайн дүрс тод харагдаж байгаа. Хүрээ нь ямар гоё. Том талбай камерч бичиж байгаа харж байгаа. За тэгээ миний Logitech-ийн вебкам. За чи ямар юу хэлээд хэдгээр яг юу гэдэг юм арчжээ. Ямар ца хамгийн сүүл гарсныхаа өмнөх цаг орн заяа. Хамгийн сүүл гарсан 4K HD-гээр ингээ бичлэг хийдэг байсан бол 4K HD-гээр бичлэг хийдэг болсон байгаа. Энэ нь болохоор 1080 HD-гээр бичлэг хийдэг. Надад бол анхлаас ур юмнууд анхлаас урсч байгаа. Надад бол тэр бол энэ вебкам бол хангалттай. Надад түүнээс бол тийм бос IZMIC тэр мундаг уч би амар тэр компьютер яаж мэдэхгүй болохоор ерөөдөө эхнээсээ бүгдийг л юу авчихсан. Хямдхан юмнууд аваад турч үзээ тэгжээл баг багаар сайжруулах гэж бодсон. За тийм миний микрофоны хувьд гэх юм бол энэ FiFine гэдэг энэ брэнд микрофон байгаа. Би танад үнийн бүгдийг Amazon-д орж аваад харуулъя. Энэ өөр дээр нэг жижиг тогтоогчтэй ингээд энэ дээр ширээн дээр ингээд тавьдаг нэг 3 үлдэ тогтоогчтайгаар ирсэн. Тэгээд би энэ тэрэн дээр тавиад хараа ширээний зай ажилладсан болохоор ингээд
хажуулаасаа тогтоодо тогтоогч ингээд хавц хаалаад авсан байгаамаа. За тэгээ спикер хөвд гэх юм бол бас ялгаагүй Logitech-ийн спикер, том спикер байгаа. За харж байгаа шүү дээ ингээд базер нэг ч юм. Тэгээд дуу насгаж өртгөн нэг ч юм. Тэгээд яагаад энэ спикерийг сонгож авсан бэ гэхээр нэгт чивчээ ингээд шууд ингээд компьютер дээр босоод залгаад авах шаардлагагүй. Энд ч нэ залгаад чивчээгээл тэгээд дууга чансаас мөр байл аб заягаад спикер дээр чангалаа сонсно. Тэгээд хэрвээ та нар анзаарч байсан бол би анх энэ Beats-ийнхаа чивчээр реакшн хийдэг байсан байгаа. Зүүж. Тэгээд тэрийг зүгэд юу чих их өвддөг байсан болохоор би энэ нэг Hyper юу илжилээд энэ нэг брендийн чивчээг авсан байгаа. За энэ чивчээ өвдөх юм бол үнэн их юм бол $50 юм те. Чихэнд бол маш шивтэх юм байлээ. Тэгээ дутсан дээр ийгээ тоглосон PlayStation дээр тоглоо, найзад тоглоход тоглоходсан. Яарэ юунуудаа маш сайн сонсогддог. А тэгээ my pro server. Тэгээ миний бараг анхны удаа ухсарсан л яг ах. За тэгээ миний нэг юу гэх юм бол нэг иймэрхүү л энэ да. Содог хэрэгэлдэг зөвлөсөд гэх юм бол тэгээд би та нарт процессорынхаа юуг харуулсан. Одоо харин би та нарт үнийн сонирхож үзүүлье. За тэгээд та нарт хэлсэнчлэн юмнуудынхаа үнийн сонирхолтой бэлэн боллоо. За тэгээд камера энэ хоёр дахь хэлсэн дээр тавьсан болохоор би ингээ хажуу чигээ харах шаардлагатай болсон байгаа болохоор нэг жоох санаа харагдаад байж магадгүй. За тэгээд эхлээд микрофоныхоо үнийг сонирхож үзье тэгэхөө. За энэ байна. $27.99 нэг ягаан хөөрхөн цэвэрхэн микрофон байгаа. Энэ бол микрофон за тэгээд суурилуулж өгсөн нэмэлт юмнууд нь болохоор энэ хоёр дээр ингээ нийлээд $50. Тэгээд такс нэг $5 байна уу нэг тэгээд 50 зэж юм нэмгээд нэг $50 болно. Тэгээд компьютерийн хувьд бол би Best Buy гээд нэг Америкийн бас сүржээ дэлгүүрээс авсан болохоор юу байх онлайн дээр надад харуулах боломжгүй юм ягаад гэвэл тийч маш их компьютерийн вебсайт дээр байдаг тийм тэнцээс нэг олох надад маш хүндрэлтэй. Тийм болохоор зүгээр би танд харуулсач тэр юунаас нь үзүүлэлтийн зөв харуулсан. Тэгээ үнийх нь хувьд бол угаасаа $1,700 авсан байгаа. А энэ Cyber Power PC гэдэг брендийнхэн компьютер өмнө компьютерийн анхад тэр нь ингээд айгүй гоё харагд байтал маш гоё цагаан өнгө. Тэгээд гэрлүүдийн өөрөө хүсээрээ удирдлагатай гэрлүүдийн өөрийнхөө хүсээр сольдог. Гэхдээ нэг асуудал нь 7 оноод эвдэрсэн болохоор ялч хөсөлөх шаардлагатай болоод тэгээд би энэ тэднийд байсан арай хүчтэй тэгээд бас гайгүй PC-г сонгож аваад тэгээд энэ PC-г авсан байгаамаа. Тэгээд энэ процессорыг авсан байгаа. За тэгээд дараагийн зүйл monitor. Тэгээд сандлахаа болохоор gaming chair гэж хайж байгаа л энэ chair зинж хайж байгаа л харсан. Энэ ха энэ мөн үү? Энэ юм шиг харагдаж байна. А энэ ч юм уу? А энэ. Энэ сандлаагаа харж байгаа шиг маш хямдхан. $59 үнэтэй. Яг л миний санд байгаа зүт. Тэгээд ийм нэг бас хөрхөн тухтай байж чаана. Маш дайгуу сандлаагаа. За тэгээд webcam-ийн хувьд Logitech webcam гэж хайж байгаа. Энэ нь ха. Энэ санагт чинь зааж байгаа юм уу? Тий. Энэ webcam байт. За та нар хийсэнс нөгөө нэг ямар сэрэлтэй юм бол энэ webcam байгаа. Энэ за тэгээ $100 үнэтэй харж байгаа. Тэгээ такс нэмэгдээ нэг хитэн бас $9 ч юм уу $8 ч юм уу нэмэгддэг. За тэгээ яг харагдхад л миний танд дөрвөн харуулсан адилхан яг харагдах байдалтайгаа. Тэгээд эднийх болохоор дахиад энийхээ дараагийн загвар болгож 4K HD webcam-ыг гаргасан байсан. Тэр нь ямар ч хитэн дөрвөн үнэтэй ямар шиг үг харуулъя та. Аа энэ $173 20 центи үнэтэй. Тэгээд энийх нь ревюг нь ашиг хүмүүсийн сэтгэлийн уншаад бас нэг амар гоё сайн сэтгэл байгаагүй. Тийм болохоор би энэ өөрийнхөө webcam-ыг авсан байгаа.
За тэгээд спикерийн хувьд speaker for computer гэж тайсан баха та. Ингиж харж байгаа л энэ дундаас харж байгаа айнэн $40 үнэтэй спикер байгаа. Logitech. Ойн биш юм аа? Оо Logitech биш юм биш үү? Cyber Acoustics гэдэг брэндийнх юм байна. Надад нэг хальт харгал нэг лого нь амар адилхан харагдаж байгаа байхгүй. Одоо тэгээд иймэрхүү үү те. За тэгээд гэрлийн хувьд бол манай найз ихний үгээс нүрэ бодох тарилдаг гэрэл байгаа. Тэр яг хаа те бид дараа нэг гоо шинжлэх гоо гэрэл аа. Гэтэ одоохондоо надад бол хангалттай байгаа. За дөнгөж сая Аник одоос анимоц дууссан. Тэгээд бичлэгэнд орж байна. За одоо тэгээд дуудахгүй ажилдаа гарах цаг болж байна. Тийм болохоор энэ удаагийн бичлэгээ тэгээд энэ өрөө дуусгая. Өөр асууж мэдхийг хүссэн тэгээд сонирхсан зүйлээ хаан бол коммент хэсгээр үлдээгээрээ. Сэтгэлдээ үлдээгээрээ. Тэгээд би та нарт чадхаараа тэгээд та нар хэлсэн болгонд хийх гэж чинь. Тэгээд нэг зал бас нэг дууны Rookie Man-ийн дуун дээр реакшн хийх хүссэн юмсэн. Тэгээд Rookie Man-ийг бол би сонсож нэг гайгүй хитэн жилийн өмнө сонсож байсан. Тэгээд сүүлийн үед бол ер сонсоогүй байж байгаа. Өдөр бүр өөр гээд нэвтрүүлэлт орсон байхад нь хараад бас нэг Yotam ото, Irvik-ийнх гээд нэг юмнууд яриадсан. Тэгээд ер нь бол дайчиг залгуулж санагцсан. Тэгээд өөр их юм байга болсон. Тэгээд Rookie Man-ийн шин дуун дээр утгагүй би реакшн. Тэгээд дараагийн бичгээр уулзлаа. Баяртай залгуулчихъя.